Сөнгөн хайрхан дүүргийн хэмжээнд иргэдэд ээлтэй орчныг сайжруулах нэг зохион байгуулж байна. За тус ажлын үр дүнд 5, 6, 27, 37 дугаар хороодод зөвшөөрлөгөө байрлуулсан болон өнг үзэмжээ алдаж эвдэрсэн хулдаасан хаяг 55, за тулгуур самбар 28, гэрлийн шон дээр зоосон 6, нийт 89 самбарыг буулгаж нийт эзэмшлийн зам талбайг чөлөөсөн байна. Сөнгөн хайрхан дүүрэг 2021 оны иргэдэд ээлтэй ногоон дүүрэг болох зорилт төвшүүлэн ажиллаж байна. Тус ажлын хүрээнд 3-р сарын 15-наас 6-р сарын 15-ны хооронд иргэдийн амьдрах орчныг сайжруулах 3 сарын нэг зохион байгуулж байгаа юм. За судалгаагаар дүүргийн хэмжээнд нийтийн эзэмшлийн зам талбай, үзэгдэх орчин, явган хүний зам дагуу зөвшөөрлөг байрлуулсан 158 ширхэг хаяг самбар байгаа юм а. Гудамж зам талбайд одоо зөвшөөрлөгөө байрлуулсан хаяг самбар одоо энэ хүний хөл одоо тэглэгдэж байгаа энэ одоо хайш ашлахыг зайлуулах холдуулах ажлуудыг ингээд эхлүүлээд явж байна. За энэ аяны үрэнд одоо бас сая өнөөдөр бас бүхэн баг бүрэлдэхүүн гараад одоо зөвшөөрлөгөө самбаруудыг буулгалаа. За мөн одоо нийслэлийн цаг дараагийн захирамж гарсан байгаа. Барилгын байгууламжтай холбоотой энэ хашаа хайстай холбоотой ажлууд бий. За энэ дагуу бас ажлын хэсэг гарсан. За мэрэгжлийн хяналтын нийслэлийн мэрэгжлийн хяналт, за нийслэлийн захирагчийн ажлын албанаас бас баг бүрэлдэхүүн гарч ажиллаж байгаа. Бас 22 дутагдал зөрчлөг одоо газар дээр нь арилгуулж ажилласан байна. Мөн сөнгөн хайрхан дүүргийн хэмжээнд 182 хүүхдийн тоглоомын талбай байдаг гэх судалгаа байгаа юм. Үүнээс 125 нь стандартын шаарлах хангахгүй тоглоомнууд байна. За сөнгөн хайрхан дүүргийн хувьд ногоон бүс багтай, дугуйн зам, явган хүний зам багтай дүүрэг тооцогддог. Тэгвэл энэ ондоо багтаа 1-р хороолын ард байрлах гаражнуудыг шат дараатай буулган ногоон байгууламж бий болгохоор ажиллаж байна. 182 одоо хүүхдийн тоглоомын талбай гэсэн тооцоо судалгаа бий. За түүнээс одоо нэг 125 орчим минутаа засаж сэлбэх, сайжруулах шаардлагатай байна гэдэг. Мөн одоо тоглоомын талбайнуудын тус судалгаануудыг аваад газар дээр нь бас ирж ажиллаж байна. За мөн одоо ковидтой холбоотой энэ бүх хүүхдийн энэ тоглоомуудыг одоо угаа цэвэрлэх ариутгах ажлуудаас сөнгөн хайрхан дүүргийн нутгийн төвсгэрийн хэмжээнд зохион байгуулагдаж байгаа. 1-р хороолын маань арын өнг үзэмжгүй гэж олон жил яригдсан энэхүү гаражийн шат дараалтаар арга хэмжээ авч ажиллах талаар одоо мэдэгдэл шаардах хуудсуудаа хөргүүлээд байна. Одоо иргэд маань өөрсдөө одоо нийслэлийн нөгөө эрх зүйн байдлын тухай хууль дээр ч гэсэн заасан иргэд өөрсдийн ухамсар хариуцлагынхаа хүрээнд тэрхүү газар чөлөөлтэй ажилтнад өөрсдөө идэвхтэй оролцоод гараж контейнераа заавал журмын хашаанд гэж төртөөгөө зөрчилдөө үүсгэхгүйгээр одоо газар чөлөөлтэй ажлыг эхлүүлэх гэж байна одоо. Тэгээ иргэдийнхээ бас энэхүү ухамсартай хандаж одоо газар чөлөөлтэй ажлыг хийгээд тогтцолтой ажил эхлэх ажлыг маань эхлүүлээсэ гэж хүсэж байна.